Чамайг цавдаад өгсөн гэсэн. Энэ жоохон нэг байсан. Хоёр хэрэг. Нэг байгаараа заяа би чамайг ганц янз утсан. Ингээ хөөх тий. Би дээр яг аим бөхмөр яг ёстороо орцсон байхгүй юу? Бөхмөр санагдчих гээд яасан бэ найз юу одоо би чат хийсэн чинь. Оо ингээд тэгээд хүн амьтанд битгий хэлээрэй найз. Одоо нөгөө ламаар чинь тэгэл хавийн амьтанд хэллээ энэний тэрийг бас Яа яа. Яг Харин тэгээ нүүр ингээ зузаан крэмдсэн. Тэгээ цаана ингээ хөөхөн харагдаад нүд ингээ аймаар ингээ хавцсан. Тэр нөгөө хуримаас ирж байгаа. Ирсний дараа нөгөө ламж хоёр ажил хийсэнгүй нэ тэр юм хэлэнгүүт нь ганц яг хөө тэ яг нөгөө нэг жоохон хорон хүүхдээ юм чинь. Жоохон хорон хүүхдээ дурыг нүртэй би тэгсэн. Чи ч өмнө чи миний найз жоохон хорон хүүхдээ л дээ. Харин тийм ээ Дун дун хэлчихдэг. Одоо одоо а. Нөгөө би миний найз миний одоо Тэгэхээр сархай өмөрөө шаа. Гарын чи одоо үгүй хөгжмөл гэвчлээ шүү дээ. Амьд байгаа тэгээ сасан дээр хэлбэл ядаж нэг хэдэн жил үр хүүхдтэй ч гэсэн харагдсан. Харин тий хэдэн жил ч үр хүүхдээ амьд байгаа харагдсан дээ шүү дээ. Тэгээ чи яаж тийм жоохон биетэй юм бэ? Яаж тэр хүний гарын аяыг даагаад идэх юм? Хэлсээс нь сархай гэсэн чинь сархай шууд хамт юм. Чи бол тех ах шиг болсон мэддэг. Сан Өөр нь тайлбар. Хамж ганц хоёр ярьж тэнэг та гэсэн юм. Май. Май. Одоо ястаа. Хэд бүсэнд тийм. Одоо ястаа. Пүлж гаргана. Май. Ни бүштэй дээ юм бол одоо. А түү май. Хүмүүс дуугарах. Ер нь тийм шүү дээ. Хэн тэгэл эмэгтэй хүн тэгэл зодуулаад нүдүүлээд байх юм тийм. Ээж аваа. Ядаж байг ядаж нөх хүүхдүүдийн хуримыг харчхаад өгсөн гэж тийм. Тийм. Аймаар жижиг юм байна. Май. Одоо Үгүй нээр бас Лээ. Үгүй..